Нутгийн удирдлагын байгууллагын албан хаагчдыг чадваржуулах баруун бүсийн сургалт 2 дахь өдрөө үргэлжилж байна. Энэ хүрээнд бэлчээрийн тогтвортой менежментийн малын тоо толгон албан татварын тухай хуулийн хэрэгжилтийг хангах чиглэлээр бүсчилсэн семинараа зохион байгуулж цаашдын бодлого төлөвлөлтийн талаар хэлцлээ. Баруун бүсийн ховд, Увс, Баян Улхий, Завхан, Говалтай гэсэн 5 аймгийн төрийн захиргааны удирдах болон гүйцэтгэх албан тушаалтан хөдөө аж ахуйн салбарын мэрэгжилтнүүд оролцож байгаа энэхүү сургалтын үйл ажиллагааг засгийн газрын хэрэг эрхлэх газар Швейцарийн хөгжлийн агентлаг Хүнсэх хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн яам нутгийн өөрө удирдах байгууллагын институцийн чадвархийг бэхжүүлэх төсөл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал зэрэг байгууллага хамтран зохион байгуулж байгаагаараа онцлогтой. Сүүлийн жилүүдэд малын тоо толгой өсөж байгаа бөгөөд малын тооноос илүү чанарт анхаарах, бэлчээрийг хамгаалах зохистой ашиглалтыг бий болгох, менежментийг сайжруулах чиглэлд мэрэгжлийн байгууллагууд анхаарч ажиллах болжээ. Загийн малын бэлчээрийн менежмент болон малын тоо толгой албантлын хэрэгцдгийг хангах энэ арга хэмжээ байна бас бүсчлээд явагдаж байгаа. Орон нутгийн яг хөрсөн дээр нь яг ажил яаж явагдаж байгаа, яг хэрэгжиж байна уу? Бэлчээрийн менежментийн талаар ямархуу байгаа гэдэг талаар нь бүх аймагуудаас урлын төлөөлөгч, урлын нарийн бичгийн дарга, хөдөө хүнс хөдөө сүнгэлдөр яам, батрын хэлтсээс мэдээлүүдээ аваад нэгтгэхэд ингээд явж байгаа. За энэ мэдээллийг нэгтгэхэд хөдөө хүнс хөдөө хөдөж байгаа яам дээрээс нэгдсэн зөвлөмжийг биднес гаргахаар ингээд явж байгаа. Одоо ингээд бүсчилсэн семинар дуусах юм. За энэ дуусан семинарууд дээр гарсан санал хэрэгжиж байгаа ажлын талаар биднес нэгтгэж байгаа нэгдсэн зөвлөмж гаргах нь цэсэн зэрэг урлаанд оруулаад хэрэгжүүлэх цаашд хийх ажлын талаар зөвлөмж гаргаж ажилнаа. Одоо малын талаар албан татвар хуулиар авж байгаа тэр мөнгөө яг юунд зарцуулах юм? Яг тэр бэлчээр менежмент тал руугаа зарцуулах хэрэгтэй. Тэрийг одоо ингээд нэгдсэн семинар зөвлөмжөөр өгөөд ерөөдөө тэр хөрөнгө бол бэлчээр менежмент тал руугаа илүү дээр нь малчин тал руугаа мал руугаа бас чиглэсэн тийм бодлогын хэмжээд явах ёстой гэдэг үйлчилгээс бидээс зөвлөгөө нэгсэн багц. Гэтэ энэ малын бэлчээр менежментийн талаар биднес ерөнхийдөө одоо нэг журам гарах цаг бэлчээр менежментийг сайжруулах аргадсан үлгэрсэн журам гаргаад бүх аймаг сумдууд руугаа явуулаа. Тэр журмын дагуу сумд маань бас өөр өөрөстэй бас нэг бодлого мэт өрнөлттэй болоод тэрийг хэрэгжүүлж явах талаас нь ингээд хамтран ажиллах тэрийн талаар хэрэгжлэн дээр манай энэ төслөс цэцэн зэрэг хэрэглэх газртаа хэрэгжиж байгаа энэ бүтэн өөрөө өдрөсөн болж чадах институтийн чадвар бэхжүүлэх төсөл маань энэ дээр нэлээ анхаарал тавьж хамтарч ажиллахаар ингээд явж байгаа маа. Бэлчээр ашиглалтыг хариуцлагажуулах журмыг аймаг сумын төвшөнд хэрэгжүүлэх замаар бэлчээрийн тогтвортой менежментийг бүрдүүлэх, нутаг дэвсгэрийн тодорхой хувийг усалгаатай газар тариалангаар ашиглах, малчдын орлогыг нэмэгдүүлэх, малчд бэлчээрийн газрыг зөвшөөрөлгүй хашиж хамгаалдаг байдлыг арилгахад төрөөс зохицуулалт хийх зэрэг олон асуудал тулгамдж байна. Эдгээр асуудлыг шат дараатаа шийдвэрлэхэд энэ удаагийн сургалтанд оролцогчдын гаргасан санал чухал ачаал бүхэлдээ болохыг албаныхан онцоллоо. Өнөөдрийн энэ сургалт семинарыг Монгол Улсын Засгийн газрын хэрэглэх газар, Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, Швейцарийн хөгжлийн агентлаг, аймгийн иргэдийн хурлтай хамтран одоо зохион байгуулж байна. Тэгэхээр энэ бол маш чухал сэдвэр бид өөхөө ярьж байгаа. Бэлчээрийн одоо менежмент, малын одоо тоо толгоон албан татврыг одоо авах хуулийн хэрэгжилтийн талаар одоо нэгдсэн ойлголттой болъё гэсэн ийм одоо ажлыг семинарыг бид өөхөн зохион байгуулж байна. Тэгэхээр энэ бэлчээртэй холбоотой асуудал бол маш чухал асуудал. Ялангуяа бэлчээрийн одоо дороотал, бэлчээрийн нөхөн сэргээх тухай асуудал, бэлчээрийн ашиглалт хамгаалтын тухай асуудал бол маш тулгамдж байгаа асуудал байна. Тухайлбал манай аймгийн хувьд бэлчээрийн одоо даац 1-3 дахин хэтэрсэн 50% байна нийт бэлчээрийн. За 3-аас дээш хувиар одоо хэтэрсэн 25%. Үндсэндээ 75% нь бол одоо бэлчээрийн даац одоо хэтэрсэн ийм одоо дүнтэй байгаа. Тэгэхээр газар нутгийн маань одоо бараг 70 орчим хувь нь бэлчээр байгаа. Тэр нь бэлчээрээ бид өхөн нөхөн сэргийг зөв зөвхөстө ашиглах зайлшгүй шаардлага байна. Тэгэд эргэцүүлэн хувьд бол тулгарч байгаа маш олон бэрхшээлүүд байгаа. Тэгээд сая биеийн семинар дээр бас хэллээ. Хөдөө аж ахуй яамны одоо бас олон одоо мэрэгчлэгчнүүд ирж оролцож байна. Энэ сум аймаг хоорондын хилийн засийн асуудал байна. Бэлчээрийн за сум хоорондын хилийн засийн асуудал байна. За мөн одоо баг хоорондын одоо бэлчээрийн одоо маргааны асуудал бол бий болж эхэлсэн. Тийм учраас энэ асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Эргэцүүлэн ямар шинэтгэл хийх вэ гэдгийг одоо ярих цаг болсон. Тэгээ энэ тал дээр манай энэ баруун бүсийн хөдөө аж ахуйн салбарынхан одоо дуу хоолойгоо гүргэж нэгдсэн нэг ойлголттой болох байхаа гэж ингэж найдаж энэ зөвлөгөөнийг одоо зохион байгуулж байгаа. Тэгээд энэ зөвлөгөөний зохион байгуулж байгаа Монгол Улсын Засгийн газар хэрэглэх газар Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, Швейцарийн хөгжлийн агентлаг гэдэг бусад бүхэл байгууллагуудаа одоо бас ховд шидэх юм бас чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэргэлье.
Дээрх сургуультанд хамрагдсанаар төрийн албан хаагчид малын тоо толгон албан татврын тухай хуулийг орон нутгаар бүрэн хэрэгжүүлэх, мал аж ахуйн салбарын тогтвортой хүртээмжтэй хөгжлийг хангахад төр, хувийн хэвшил, олон улсын байгууллага, төсөл хөтөлбөрийн үйл ажиллагааг эрчимжүүлэх, нэгдсэн зохион байгуулалтаар хангах, ажлын уялдаа холбоогоо сайжруулах боломж бүрдэнэ гэж үзэж байна.